Одоо бүгдээ ханын хүрээ буюу Свит, ханын ухлаац буюу Ривилийн тухай авч үзье. Ханын хүрээ нь хэвтэй болон босоо чиглэлд явган хаан, архитрав болон бусад ханын чиглэл үүсгэж ашиглагдана. Харин ханын ухлаац нь хэвтэй болон босоо чиглэлд ханы материалыг ухсан, хойл гаргахад ашигладаг байгаа. Та эдгээрийг ханы хаан байршуулсан загвар дээр нэг бүрчлэн байршуулах, эсвэл ханы төрөлд байршуулах боломжтой байгаа. Энэ төрөнд бүгдээрээ хэрхэн ханы төрөлд үүсгэхийг авч үзтгээ. Энгийн тул дурын нэг ханы хаан загварыг сонгоод ID type дээр дараад тухайн хаан төрлийн шинж чанар руу хандъя. Бүгдээрээ construction бүлгийн structure edit дээр дараа. Бидний үүсгэж гэж буй ханы бүрээ маань angular sweeps, харин ухлаац маань reveals гэсэн үг байгаа. Харамсалтай нь бид одоогийн байдлаар хоёулынгийн сонгох боломжгүй байна. Учир нь эдгээр багажуудыг ашиглахын тулд бид section preview идэвхжүүлсэн байх шаардлагатай гэж байна. Тэгэхээр бүгдээрээ auth preview дээр дараа view-ийнхаа float class дээр дараа section-ыг сонгож өгөх хэрэгтэй байх нь. За ингэснээр эдгээр туршлууд руу хандах боломжтой боллоо. Бүгдээрээ жишээ болгоод ханы бүрээг хэрхэн төрөлд үүсгэхийг авч үзтгээ. Тэгээд нэг төрөнд бүгдээрээ add дээр дараа шаардлагатай мөрөө үүсгэх хэрэгтэй байгаа. Тэгээд та book profile дээр тухайн бүрээнийхээ хөндлөн огтлын хоёр хэмжээст бүдүүчийг зааж өгөх хэрэгтэй байгаа. Энэ loadable family ба бид төсөлдөө хаалга цонхны адилаар уншуулах боломжтой family юм. Бидний төслийн template-д урдчлан тодорхой хэдэн profile уншуулсан байна. Бүгдээрээ эндээс wall, sweet brick, soldier course, гурван brick хийсэн бай. Ингээд ямар нэгэн өөрчлөлт гарсангүй. Хэрвээ бид apply даруул тухайн sweet маань бидний ханд тусалж байгааг анзаарч байгаа. Одоо бүгдээрээ тухайн sweep-ийнхаа материалыг өөрчлөе. Энэ удаа бүгдээрээ тоосгоор мөр гаргасан материал ашиглаж байгаа учраас brick soldier course гэсэн материалыг сонгоод окей дарыг. Тэгээд бүгдээрээ distance дээр өндөрчлөлийн түвшинг зааж боломжтой байна. Үүнийг hook from дээр base эсвэл top-оос зааж боломжтой байгаа. Хэрвээ би top-ийг сонгоод apply даруул дээдлийнхаа оройноос хэмжих нь энэ удаа бүгдээрээ base-ийг тааруулъя. Тэгээд энэ дээр 2500 гэж үгэй. Тэгээд apply дарыг. За ингэснээр доотлосоо 2500-аар дээшээ шилжүүлж өглөө. Мөн та гадна талдаа байршуулах уу, дотор талдаа байршуулах уу гэдэг энэ дээр зааж боломжтой байгаа юм. Тэгээд гадна эсвэл дотор талаасаа хэр шилжилттэй байхаа зааж боломжтой байгаа. Ингийн тул уг offset дээр хүссэн утгаа бичих хэрэгтэй. Энэ удаа бүгдээрээ 60 гэж үгэй. Тэгээд apply дарыг. Харамсалтай нь бидний оруулсан утга ханаас маань олдуулж өглөө. Тэгэхээр бүгдээрээ уртталт нь хасах төлөвшөж хүн хэмжтэй байх нь. За ингэснээр ханы маань материал сууж өглөө. Мөн бид уг cats wall-ыг чагтснаар уг sweep маань дөрвөлжин хэлбэрээр хадгалж үлдээд бидний хан дээр тухайн sweep буюу хүрээг суулгах нүх гарна гэсэн үг. Хэрвээ энэ чагтыг авч хайх юм бол sweep маань хан руу орсон хэсэг тайрагдаад хан маань нэр өгөх нь гэсэн үг. Энэ удаа бүгдээрээ ханаа цоохыг хүсэж байгаа учраас cats wall-ыг чагталж өгье. Мөн бүгдээрээ cat table-ийг чагтлснаар тухайн sweep маань хаалга цонх зэрэг хан дээр суулс элементүүдтэй давтсан тохиолдолд тэдгээрийн хэлбэрт зохицож цоолох боломжийг олгох юм. Тэгээд окей дараад гарыг. Мөн айтл окей дараад гарыг. Мөн айтл окей дараад гарыг. За ингэснээр биднэрийн бүхий л brick on CM гэсэн ханы төрлийн загваруудад тухайн sweep маань үүссэн. Бидний хамгийн сүүлчийн cat table сонголт маань энэ дээр тодорхой харагдаж байна. Цонх байшсан эсгээр тасарч өгсөн байгааг анзаарч байгаа. Хэрвээ бид cat table-ийг чагтлаагүй байсан бол хаалга цонх зэрэг ханд суурь элементүүдтэй давхцсан эсхийн дээд хэсгээр ерөөсөө уг хүрээ маань явахгүй байх байсан гэдгийг анхаараарай. Магадгүй бид нэгдүгээр давхрынхаа гадна хануудад sweep байршуулахыг хүсээгүй байж болох юм. Түл та дурын нэг хан дээр очиод табад арах замаар гинжээ олбоо үзэгчүүлээд маус нэгийг төвшөөрөө. Тэгээд edit type дээр дараад төрлийнхэн шинж чанарыг өөрчлөе. Ингэхдээ бид duplicate-ийн тусламжтай шинэ хуулбар үүсгэх хэрэгтэй байгаа. Үүнд бүгдээрээ no sweep буюу хүрээгүй гэсэн утга өгье. Тэгээд structure edit дээр дараад sweep дээр дараа уг мөрөө сонгоод delete дээр дараад устгаад okay дараад гарээ. Маалхгүй дараад гарээ. За ингэснээр бид тухайн асуудлыг хялбархан шийдэх боломжтой байгаа. Мөн бүгдээрээ уг аргын тусламжтай ханы классик ханы хаан төрөл зааж өгч болно.
Эсвэл бүгдээрээ уг ваал багчийнхаа сум дээр дараа уг свип болон ревил багчийн тусламжтай зөвхөн хүссэн газараа байршуулах боломжтойгаа. Бүгдээрээ ваал ревил сумгүй. Тэгээд та хэдэн чиглэл байршуулах уу, босоо чиглэл байршуулах уу гэдгийг сонгох хэрэгтэй байгаа. Энэ удаа бүгдээрээ хэвтэй чиглэл байршуулж байгаа учраас horizontal-ийг сонгоё. Тэгээд шаардлага дараан дээр очиход бидний хулац маань хэрхэн байрших нь урьдчилан харагдаж байна. Бүгдээрээ шаардлага байршил дээр очиод маус нэг төвшөд хангалттай байгаа. Ингээд бидний хулганы маань курсор хориглосон тэмдэглэлээ гарч ирж байна. Учир нь бид нэг хан дээрээ ахин свип байршуулахаас өмнө бусад хан дээр нэг төвшөнд байршуулах шаардлага маш их байдаг учраас сервет маань өгөгдөнлөө нэг кан дээр нэг байршуулад бусад ханыхаа хаач хамаагүй хулгана төвшөд нэг төвшөнд байршуулахаар зохицуулсан байдаг. Үгээр маус нэг төвшөе. Shift-ээ дарж эргүүлж хагаад маус нэг төвшөе. Маус нэг төвшөе. За ингэснээр бид маш хялбархан дөрвөн хан дээрээ нэг төвшөнд ижил плац үүсгэлээ. Одоо бүгдээрээ ахиад өөр төвшөнд плац үүсгэх сонирхолтой байвал restart rebuild дээр дарж ахин шинээр эхлүүлж хэрэгтэй. Тэгээд маус шаардлагатай газар очоод маус нэг төвшөх хэрэгтэй. Үргэлжлүүлэн бүгдээрээ дөрвөн талд нь төвшөж өгч болох юм. Мөн түншлэн бид босоо чиглэлд байршуулах сонирхолтой байвал restart rebuild дээр дараад vertical-ыг сонгож өгөх хэрэгтэй. Бид ханы хүрээ болон ухлацыг босоо чиглэлд байршуулахаар ханыхаа төрөлд зааж өгөх боломжгүй байгаа. Зөвхөн өөртөөх шаардлагатай газраа wild sweep болон reveal багчаа тусламжтай тушших замаар үүсгэх боломжтой гэдгийг анхаараарай. Үгээр mild restart үүсгэхийн дараа ойролцоог нь байршуулъя. Тэгээ escape дараад багчаасаа гаръя. Одоо бүгдээрээ эдгээрийг илүү наривчлан байршуулсан тул мэдээж үүсгэхийн шаардлагатай аргачлалд ороод тааруулж өгч болох юм. Одоо жишээ нь бүгдээрээ уг үйлийг сонгоод нүү багчаа сонгоод төвөөснө ихний цэгээ аваад уг давхрынхын төвшөнтэй зуулж өгье. Мөн бүгдээрээ таабал аргацсамаар уг босоо чиглэлээ сонгоод баг зэрэг иш маус нэг дарж чирэх замаар зөөх ч юм уу. Эсвэл та бүхэн наривчлан зөөж болох юм. Гэх мэдчлэн бэ ханы хүрээ болон ухлацыг ханыхаа төрөлд байршуулж болох нь эсвэл уг сум дээр дараа wild багчаа тусламжтай хүссэн хан дээрээ нэг бүршлэн байршуулах боломжтой байх нэ.